За, ингээд байж байхад одоо харагдахгүй байгаа учраас refresh хийнэ гэсэн тий, зүүн дээд буланд байгаа өөрийнхөө сумтай кнопыг дарна. За, ингээд дарснаар одоо энэ маань юмнууд нь ороод ирсэн байх ёстой. За, тийм бөгөөд одоо ингээд маус хоёроо дарахаар дээр нь ажил дээр маус хоёроо дарахаар одоо би хийгээд дууссан байгаа шүү дээ. Түрүүн явж байгаагаар тий бүх ажлаа бичээд ингээд дууссан гэсэн. За, ингээд гүйцэтгэсэн гэж сонгоно гэсэн. За, тэрнээс өмнө дуусаагүй болвол тий энэ 7 хоног дуусаагүй болвол хийж байгаа гэдэг сонголтыг тавиад орхино гэсэн. Тэгээд энийг уучраа бас тэр тайлбар дээр бичээд явнаа гэж байгаа. За, ингээд дууссан бол гүйцэтгэсэн тавина тий. За, гүйцэтгэсэн. За, ингээ гүйцэтгэсэн ингээд оруулахдаа ингэ за тухайн ажил тий. Тухайн ажлыг төлөвлөсөн хугацаанд чанартай хийж дууслаа тий. Ингээд тавина гэсэн. За, ингээд тавина. За, би одоо гүйцэтгэсний хувьд бол 100% ажлаа гүйцэтгэсэн учраас 100% гэдгээ сонгоод явуулна гэсэн үг. За, би ингээд 100% энэ ажил хийцэн. Орууллаа тий, төлөв солих гээд дарна гэсэн. За, ингээд дарангуут одоо хянах хүн дээр одоо яаж хянах хүн дээр одоо хянах гэсэн сонголт нь бол ингээд үүсчихэж байгаа гэсэн. За, одоо би энэ хийж гүйцэтгэсэн ажил дээр маус хоёроо даръя. За, ингээд дарахаар хянах гэж гараад ирсэн бөгөөд за хянахаа сонгоно. Одоо нөгөө хянаж байгаа хүн маань ерөнхий инженер нь хянаж гин гэсэн үг шүү дээ. За, хянаж байгаа хүн маань за болсон байна тий. Болсон байна. Болсон байна гээд үзчихнэ гэсэн. За, ингээд болсон байгаад юм бол яг зарим нэгэн алдаа дутагдал нь бага зэрэг юм байх юм бол тий 95 90% тай ч юм уу тий. За, тэгээд ингээд сонгож болно гэсэн. Тэгэхээр одоо чанарын хувьд тэнцэхгүй бол ингээд хувиар хянана гэсэн үг. За, би бол ингээд 100% болж байна болсон байна. За, ингээд би за ингээд төлөв солих дараад за энэ ажил бол ингээд дууссан. За, энэ ажил энэ 7 хоногийн ажил ингээд одоо ингээд хийгдээд дууссан гэж иймэрхүү шатлалаар явж дууснаа гэсэн үг. За, ингээд дараа 7 хоногийн ажлыг ингээд төлөвлөөд оруулаад ингээд явна гэсэн үг шүү. За, тэгээд 7 хоногийнхоо ажлыг задлаад өдөр өдрөөр нь оруулъя гэвэл доор яг саяны процессын дагуу маус хоёроо дараад ажил нэмэх гээд зөвхөн тухайн өдрийн үг оруулна гэсэн үг. За, ийм байна. За, тэгээд асууж тодруулах зүйл байвал надаас асуугаарай..